Алтан Барс интернет клуб 9 оноотой дараагаар орж байна. Галтуур Багс 7 оноотой, Гархан Монгол 6 оноотой. За. Fans, clap your hands. Галтуур Багс голын агшийн байр дээр довтолгоон дээр Хироши гэж одоо клуб тоглогч тоглож байгаа. Эс Jokes дээр Kelly Bryant байна. Цэнд явшин давлалт. Дээрээс нэг довтолоо. Буян Эрдэнэ хүчтэй давлалтыг дээрээс нь жавар явуулах юм да. Bryant 2005 оны тоглогч биш үү? Метр 95 та. Довтолгооны дэд хэсэг бас 3 м 55 гэсэн өндөр үзүүлэлттэй юм тоглогч юм лээ. За, дараагийн дээр тэнд мэдэрч байна. Гараа татж байна. 3 оноогоор эвтэж ирсэн. Фернандезийн давлалт дараагийн давлалт босоо давсан шүү. Дөрөв толгой Триотог нь за их юм байна. Нэг Гоцгой оноогоор тэргүүлээд гараад ирсэн тоглогч аль баг дээр налаг 7-8 оноотой яваад байна. Келли Брайант дээр хаалт. Цэрэн Баатарын хаалт болсон хаалтаас нэг талбай гадна буулаа. Келли Луис Приото Fans, clap your hands. Давлалт орноос суулгаад орсон. Наман довтолгоо Осрын жойжулсрын довтолгоог гүйцэтгэлээ. 16 11 гэсэн 5 онооны зэрэгтэй салж явсан тоон дээр эргэн хийж байлээ. Холбогч шат үлдсэн хуурлаа. Хурдтай байна. Батзүрийн довтолгоо Батзүр. Батзүрийн давлалт. Хоёрын харын буллаа. Уазахын могсон шугам ямар аймаар довтолгоо вэ? Аа, болсонгүй. Талтаар ирсэнгүй. За, сая бол нэг гүйцэтгэн. Приотогийн довтолгоо. Анх хоёрын давлалт. Талаар ирсэн мөнгөн дээр довтолгоо явлаа. Халдлагчийн хаалтны гарч тэргүүлсэн. Батзүр холбоо хоёр олон жил оршиж байгаа. Кеди хаалт оромжтой болсон. Довтолгоо авахгүй. Могсон явлаа. Чойжулсрингийн хаалт. Цэн дэвшин довтолгоо явуулсан. Харийн хаалтнаас дахиад гараа Цэн Кедигийн давлалт. Нэгдүгээр бөмбөг дотоо шүү. Дөрөв рүүгээ явж голбол харуулах боломжгүй бөмбөг. Таталт амжилтгүй. Антилнэр оруулахад нэгэн хүндрэлтэй бөмбөг нэгдүгээр шүүгчийн араар очсон. Дөрвөн аут боллоо. Цэн дэвшин давлалт. Батзүрийн довтолгоо явна. Аа, хоёр аут ирсэн. Уазахын Моксен. Гэрэл солбонгийн давлалт. Яаж руу явж байгаа давлалт жирэн довтолгоогүй толгойд сулмаг аваад ирсэндээ 3 харна. Батзүр дээр холболт таарсангүй дөрөв рүү төлөж бөмбөг дотоодсон.